Я сайн бацхан уу? Та бүхэндээ өнөөдрийн үндийг хөргий ингээд Fantastic Production-ы vlog эхэлж байна та бүхэндээ. Манай өдөр бид айгүй ингээд өөрсдөө ингээд цас бүх юм өөрсдөө хийнэ. Тэгээ бэлслэг дуусахаар өөрш штэ. За чүмгөө. Зам бацхан оо. За бид бүхэн өнөөдөр яасан бэ гэхлээр шинэ уран бүтээлийнхэн одоо шинэ киноныхаа зураг агуултыг эхэлж байна. Кино групп маань бол бүгдээрээ ингээд дөнгөж цугалцсан байна. Тойгоо маань манай холопор явж байгаа. Холоп гэдэг нь юу вэ гэхлээр кино зураг агуулт одоо мотор гэдэг дуугархаад тэдийн тэд сцены дугаар хэлдэг, өөр юуны дугаар хэлдэг лээ. Палааны дугаар хэлдэг. Тийм, палааны дугаар хэлдэг ингээд. За маа зургийн дараг. Оо зургийн дараг гинэ. Оо. Оо за. Зургийн дараг. Өчлөр. Зураач. Маа ерөнхий зураач болроо. Маа намаа маан. Маа намаа болохоор юу вэ? Ямар мэшин дэр байгаа лээ? Кастинг дэр байгаа тий. Маа Барсатай хамт уу гэн байх хэвчээ тий. Та толгологч. Толгологч. Хаяа өвч. Японд ин. Fantastic Production шинэ киноныхаа зураг авалтын ажилд өнөөдрөөс орсон ажиллаж байна. Тэгээд киноны зураг авалт эхэлсэн боловч би байхгүй байна. Гэхдээ би одоо энэ Осака хотод явж байна. Тэгээд Монгол орныхоо эх жилийн аял жуулчлал маш олон жуулчдыг татгаад дэлхийн нөгөө нэг нь Tourism Expo-д оролцоод явж байна. Тэгээд өнөөдөр бол киноны зураг авалт хийсэн. За тэгээд ямар учиртай влог яг яах гэдэг юм бэ гэдгийг яг одоо үзэж эхэлж байгаа хүмүүстээ нэг товчхон тайлбар өгөх. Бид нэр Монгол кино ер нь хэрхэн яаж бүтдэг юм бэ? За тэр тусмаа Fantastic Production-ийн кино яаж бүтдэг вэ гэдгийг ингээд хайн зүйн нэг нь та нартаа яг энэ влогоор үзүүлэх чинь. Бид нэр 10 дугаар влог билдэв. Тэгээд хамгийн эхний дугаар нь ийхүү эхэлж байна. Тэгээд кино ингэж ярих чинь зөв үү? Зөв шүү дээ хаа. Ингээд гоё чөлөөтэй л ярил. Влог ер нь ингэж явд юм уу? Тийм шүү дээ. Сценаар байхгүй шүү дээ. Байхгүй юу? Одоо та надад өмссөн байгаа хувцас харал та. Тэгээд одоо Монголд ч чад юу яаж өрсөлдөхийг энэ хүмүүс яг л ийм бодд юм бичлээ гэсэн байгаа шүү дээ. За за за. Тэгээд 10 дугаар явнаа. Тэгээд аа яси бай энэ чинь ихтэй жоох хэцүү юм байна. Хэцүү шүү дээ. Ихтэй та чаднаа. Дуусна шүү яг энэ бичлэг. Энэ бичлэг бол дуусна. За тэгээд хамт байгаараа л гэж хэлсэн. Тэгээд гой гой юмнууд гарах бах. Яг одоогор нэг өөрө хол байгаа учраас ямар ч юм нэвтрүүлгээ эхлүүлээ, влог эхлүүлчихье. Тэгээд энэ завсраар нөгөө төрснүүд гарч байгаа шүү дээ. Кино эхэлж байгаа, эхэлж байгаа манай найз нөгөө завгүй явж байгаа, мавж байгаа төрснүүд. Өөрөө монтаж байгаа шүү дээ. Тийм, гэтэл би энэ 70 хэрэг дээр 11 сард ийм дулаанханд ингээд кофе уугаад ингээд байж байгаа хөөхгүй. Коничива минасан. Минасан коничива. За тэгээд Монгол руу аялах тухай бодож байгаа хүмүүс хамгийн сайхан сонголт шүү гэж хэлмээр байна. Монголын маш сайхан сэтгэлтэй ард түмэн гайхамшигтай байгаад гайхамшигтай аялал та бүхнийг хүлээж байгаа. Яа 2 дугаар дугаар л шууд үсэрх юм эндээс. Тэгэхээр эхний дугаар нь ингээд болчихоо. Бид бүхэн бас кино зураг агуултыг одоо ер нь одоо техникээ дэвшлүүлэхийн тулд одоо ингээд Ари Жилэ Ари юу Алекса 35 Ари Алекс 35 гэ та бүхэн сайн мэдэх байх. Юу вэ? Ямар аяр юм бэ? Гэхдээ влог явж байна. Влог. Өөрийн тэр юм байна зүрхсэн. Одоо ямар мэшин дэр байгаа лээ? За би бол жүжиглэж байгаа. За. Нийт киноны бүх хувцуудыг ирэхэд харилцаж байгаа. Аха. Хоёрт нөгөө гаднаас Стив гэдэг шиг нөгөө бас гадны нэг жүжигч ирж байгаа. Аа за. Маа Жаки Хам гэдэг Малайзийн алдартай жүжигч. Одоо Малайзийн Улайдстаа бол нилийн суперстаа одоо баг би юм уу? А заа. Улайдстаа нилийн олны дэнд Жаки Хам гэдэг жүжигч юм байна. Өнөөдөр одоо өнөөдөр биш ээ. Дараагийн талаар Монголд буу. Тэгээд Монгол нарийн болоог байгаа юу гэсэн. Тэрийг ирээд Германд нэг 10-р хоног байх. Тэгээд тэр
жижигтээс илүү дөрөөс илүү тэр хүн дээр илүү санаад авч байна. Тэр чинь тэрийгэ тавсан байр нэг зөндөө ажиллана. Одоо одоо байлтна камер камер унтаа. Тэр болно. Яг унтраалтаа. Зүгээр энэ чинь влог штэ. Влог ингээл байгаад идэх гэсэн штэ. Одоо энэ ажил хүлтэй. Одоо шашаа юу? Чи ямар сони энэ ямар сонин. Энэ ажил төрөлтөө завгүй үү чинь. Энэ ямар ноош. Тэгээд ерөөхдөө кинон яг яаж кинон бүтдэг талаар та нар ингээд зөндөл юм үтсэн баг. Гэхдээ би бол илүү ингээд детачлж үзүүлэхийг зорьн заяа энэ влог дээр. Манай гаднаас ирж байгаа жүжигчид, манай өөрсдийн жүжигчид. Тэгээд зураг авалт үед найруулагч маань одоо хэрхэн яаж ааш зам хувирдаг тухай ч юм уу те. Fantastic Production-ы Цоошин уран сайхны кино эхэлж байна. 6-3 уран сайхны кино эхэлж байна. Бүгдээрээ баярлалаа. Влог мөн үргэлжилж байна. Ингээ камера дарцсан гэн. Камера байрлуулсан нар мандж байгаа дүрсээ авах гэж байна. Одоо манай кино шатанд бүгдэрэг мэдж байгаа бах. Манай үзөгчд маань бол мэдхгүй. Тэгэхээр яг мандахын нарны охны цэцрэг туяг юм аа. Одоо яг энд байгаа хүмүүс бол одоо ингээ бүгдээ оо маа тоо маань ирсэн байна. За манай фантастикийн анхны кинонд ядарга. Анхны киног анхны киноны анхны үүсэл ягаад гэвэл Жапаха хүнээ ороо Та нар гоё ингээд ийм гоё. Та нар би нийт бэлгэлж штэ юу юм. За яаж вэ? Сандарч яах вэ? Гайгүй юу? Гайгүй. Тоот ороод анхны зураг. Анхны зураг. За ингээд мотор нэг. За бүгд нэг кино групп ихэнд бүгдэнд нь амжилт хүсье. Тэгээд бүгд шийдгүй юм аа гинтгээ боо нэр ухаарал гэж хэлсэн юм шиг. Манай фантастик фантастик юм бодоод ямарваа нэг уран бүтээл хийхдээ хийс уран бүтээлээ заавал зүгээр ахуулах гэж заавал юм кинод нь салбарт тодорхой хэмжээний шинж чанартай болох шинэ нэг ямарваа нэг юм хийх хэрэгтэй гэж байна. Тэрний нэг бас манай зураг цэвэрлэгээ зөвлөгөө ажиллагаа одоо энэ юм киноны одоо ингэ зураг авахтай гарч байгаа. Тэгээд группийн хүмүүс бүгд нэг юм хийсэн. Би их бид за урагшаа. Урагшаа. За ингээд мотор дуугарлаа. Сайхан байна. Бид бүхэн одоо ингээд кино зурганда өнөөдрөөс эхлээд өнөөдөр 10 сарын 29 өдөр 10 сарын 29-ний өдөр ингээд мотор дуугарлаа. Өглөө 7:40-аас 9:40 хооронд луу цаг маш сайхан цаг. Энэ одоо влог бас эвгүй юм аа. Ингиж хөтлөх юм бол одоо яаж байгаа? За ингээд одоо ингээд бүх группийнхэн маань одоо ер нь ингээд бүгдээрээ ингээд тус тусынхаа ажлыг ингээд хийгээд эхэлж байна. Мотор өстэй аим час хийдэл дуугарлаа. Мотор час хийдэл дуугарлаа. Час хийдэл хөтөн байлаа. Сайхан байлаа. Мэдээж ойлгомжтой би зураг авалтынхаа одоо хэсгээс бол оруулахгүй. А влог маань бол үргэлжлүүлсээр байна. Чи одоо хоёр талаар хийж байгаа юм уу? Тий, хоёр талтаа. Гэтэ энэ ингээ хаанах вэ? Одоо хоёул бол авж байгаа гэсэн хоёулаг. Одоо ингээд бид бүхэн өргөдөм байгаа. Өөртөө өөр лугаа одоо дотор гидс руугаа одоо хотоод руугаа оруулахгүй. Мандж байгаа нар лугаа одоо өргөдөм байгаа маа. Одоо ингээ манай оператор, ерөнхий оператор Гүйэ мөн өргөх гэж байна. Сая камераман маань ингээд өргөсөн. Тавх харсан бах одоо Гүйэ маань өргөж байна. Одоо би бас өргөн. Ер нь ингээд дуран бүтээлч бүгдээрээ өргөд юм дөө. Ой. Натр өргөчлөө гэж бодлоо. Тавх харж байгаа бах. Мантхын улаан нарнаар өргөл юугаа? Нар лугаа өргөлөө дөө. За. Ээ, хорой. За, зурга утма. Цайхан болтгоо. Ээ, байх болтгоо. Ээ.
Манай влогийн ерөнхий ивент тэтгэгч хамтран ажиллагч Vitafit компани PH8.5 тэр нас арай ширүүн болч байна. Арай ширүүн үү? Гэтэ үнэхээр л гоё өссөн. Усны хувьд бол гоё л доо. Юу гэж ярих вэ? Мэдгүй юу ч ярьж болно шүү дээ. Блогн дээр ямарч дүрмүүгүй гэж надад хэлсэн. Энэ бас хотод дайрсан юм гэсэн. Хөлтлөг ус юм бүхэн цай шүү. Аа, хөлтлөг ус аа. Аа. Яа. Оо. Хөлтлөг ус аа. Хэр догтлж байна? Гэдэг би догтлох биш, манай авгаал догтоод байна шүү дээ. Одоо анх удаа кинон тоглож байгаа юм шиг л сандра л өөрх юм. А юу гэсэн үү? Тэгэхээр чинь ойрт кино тоглоогүй гэсэн үү? Тийм ээ. За, энэ 3 сар 4 сар дор гэхшүү. 4 сар шихуу л кинон тоглосонгүй. Тэгээд чөлөөтэй сайхан амарлаа. Зураа дээр дандаа л үтэн тавч тийм нэг жил юм чи бас гайгүй штэ. Одоо намрын намарч одоо тэгэл нөгөө сайн даарах юм бол одоо тэгэл өвлчгэд бол сайн л гэдэг штэ. Хоочнаар бол тийм тэгэхээр зүг арай гайгүй байна бас. Зураа нэгд бол бас хүүтэн өвлмөл авч ирсэн учраас аюу хэцүү л байсан л та. Цагаагаар бол ямар жижигчтэй уран бүтээлчтэй ямар зовлон байх штэ зүгээр. Нөгөө хийх нөгөө дөрүүдийн асуудал киноны бүтц тэгэл энэ зохион байгуулалт энэ асар том ажиллагаа явагддаг болохоор чинь тэр нь л жоохон хэцүү байдаг болохоос энэ хүүтэн болол нэг сайн биш тий. Та ер нь хамгийн анх аль кинон дээр мотор дуурч ирсэн бэ? Би чи инх гээд байсан юм гээд 82 онд анхны нөгөө кинон дээр л мотор дуурхыг чинь жинхэнэ ёсоор л үзчихлээ шүү. За ёс нь яг яадаг вэ? Уяах тэгэл тэр үе чинь мэдээж нэг одоо мотор дуурлаа гэхлээр бөөнөрөө баг амт олон чинь бүгдээрээ нэгдчихсэн. Тэгэл анхны нэг одоо камер дуурч байгаа юм л да. Тэрэн дээрээ нэг байгалийн төсөл аваад камерт одоо нэг арх өргөөд тээ та юу гэдэг уран бүтээл хүндэтгэж гэж байгаа тийм л уран бүтээлчдийн хүндэтгэлийн л асуудал болох ус тэр бол аригтл биш байх л та мэдээ. Тийм угаасаа сая өнөөдөр та бүхэн харсан баг. Тийм хамгийн наацх нь юу вэ гэхээр бидний зург авалтан дээр хүүтэн нойтон битий байгаас одоо уран бүтээлчд маань өвдөж хатдахгүй байгаас бүгд энэ зорилгын хотлоо бүгдээрээ нэгдэх гэсэн тийм л хүсэл эрмэлзэл сэтгэлийн л юм шүү дээ. Тэрнээс шинэ бол нэг ямар дуртай болсоо цуглаж тарих уух гээд байгаа шүү дээ. Тийм ээ. Тийм зүгээр л эн чинь хүндэтгэлийн идэ гэдэг утгаараа л бид нар дээжээ өргөж ийн хангай дэлхийд ишиг үйнэ хайрлж ийн сэтгэл оюунаа зориулж ийн энэ л бол хамгийн гоё. Таны тэр анхны тэр кинод чинь тэгээд дурлалт залуу байсан уу? Тийм дурлалт залуу шүү дээ. Аа. Дандаа алуурчлаа гэж бодлоо. Аа тэр юу юм ямар шүү одоо зохиолтой кино байсан юм. Гэхдээ яг нийтмийн кино нөгөө буугаалал тэгээд гурван нүцгэн бүгүү гээл тэгээд анх удаа тоглож ирсэн. Тэгээд хажууд мань нөгөө багш минь байсан болох юм их тийм бэрхшээл зовлон гол хамттай дуулаад байсан болох. Тэгээд ер нь мэдээж ин гурван бүтээл эхлэнэ гэдэг чинь дахиад эхнээс нь эхлэнэ гэсэн үг. Одоо олон кино хийгээл олон кинон тоглоод ч юм одоо ингэсэн үү дахиад нэг уран бүтээл барьхлыг чинь цоо шинээр нь л эхэлж байгаа юм чинь.
шинэ хэвэл тийм шинэ амт болонд шинэ кино адл явдал нь юу юм одоо ситуац нь тэр тийм юмуд ингээд эхэлдэг болохоор чинь бас л нэг л шинэлэг юм л байхад байгаа юм. Дандаа шинээр л харахгүй бол одоо бид нар чинь нийгэм маань аюу хурдтай явж гээ. Залуучууд маань өнөөдөр залуучуудын амьдрал маань юу вэ? Өнөөдөр техник төхөөрөмж маань ямар хэмжээнд очицсан бэлээ те. Бүх юм шинэ болол ингээд нийгэм маань ч гэсэн ямар хэмжээнд байгаа вэ гэхэл ингээд бүх юмыг л ингээд дахиад эхнээс нь мэдрэх хэрэгтэй болол явчихжээ. Түлээ чинь зураа нэгээ чинь бас яг яг туулын гүүрэн дээр бид нар яаж л гараал чичирчээсэн шүү дээ. Тэр голын жавар дээрээс нь хүүтэн байдаг. Тэгээд задгаа тий. Аа тэр бол надад шүү дээ зүрхэнд орсон юм шүү дээ. Тэг би машин цууж байгаа л гараад зураг авахулж байгаа шүү дээ. Гэтэл тэр хооронд ч аа ёстой үнэхээр мэдэхгүй байна. Тэгэл яах вэ? Тэрийгээ тэгээд дараад мартчих юм да. Харин. Яг тэ яах вэ? Дуртай энэ мэрэгчлийг хүндэтгдэг, энэ мэрэгчлээ хайртай. Бид нэр өөр энээс өөр юм хиймэргүй тийм сэтгэл зүйтэй байгаа учраас тэрийг мартаал дахиад заяхчих шүү дээ. Энэ бол бидний одоо сургасан эрдэм, сурсан одоо тэгэл зан төлөвөрөл дайрахаас яд юм тийм. За. За ингээд ойгаахтай ямарчлаасаа амжилт хүсье. За. Чамд ч ихсэн амжилт хүсье. Одоо харин тийм ээ. Бас надад хинч хүрэхгүй байгаа баярлалаа. Тийм. Яагаад би чимээг үерч байгаа гэхээр одоо энд ингээд жүжигчт маань ингээд текст бэлдэж байна. Тэгээ хамаагүй чанга ярьж болохгүй байна. Манай мейкапынхан тодорхой үсгийг одоо ингээд ажиллаж байна. Энэ шүнистэн одоо дөрүүдийн хувцсууд маань одоо энэ чинь өлгөөтэй байгаа. Одоо манай хувцсны ингээд хувцаа янзлж байна. Ялтах маань байна. За ялтаха сайн уу? Сайн сайн уу? За манай блог шүний минь. Шүний минь тий. За ялтах маань одоо ер нь манай хамгийн анхны уран бүтээлд орж ирсэн тий. Тамирын манай руусан амин гоё. Амин гоё. За тэрнээс хойш одоо өнөдөр үгүй шүү дээ. 37 ашиг тий. 37 дээр багс. А тий шүү дээ. За айгуул тэрнээс хойш өнөдөр. Одоо ингээ 3-ын даваад авах гэж байна. За өнөдөр яаж ийн аха? Сандарч ийн яаж гайгүй өхний одоо өдөр байна. Сандарч шүү дээ. Сандрахгүй нэг ч төрөхгүй шүү дээ. Зургийн өмнө жүжигчтэн дээр сандарч яддаг шүү дээ. Тэгээ яг одоо зурганд ирж байна. Манайхан бол өглөөнөөс хойш зураг авсан. За одоо энэ шин ямар хөө шин болохыг үзэн дээ. За тото. Сайн уу? Татас камер үү? Яах гэж байна? Маа тото яах юм бэ? Аа энэ учиртай. Учир нь санаа бас учиртай. Өдөр өдөр зураг авахулж байгаа. Өдөр зураг авахулж байгаа юм шиг. Тийм, мотор дуурад миний яг сенс гэсэн. Аа гоё бэлтгэлтэй санагдсан. Гоё санагдсан. Гоё санагдсан. Юмны ихсэл. Тэгээ бас анх удаа. Тийм. Хай тэгээ яг протагонист нэг нь хамгийн анх яг яаж ил сандарч ийн яаж ийн. Оо сандарч ийн. Яг одоо бол энэ нэг ийм урт диалогийг л бодоод байна. Суухгүй хөөч. Хөөч. Өмнө нь нэлээ уншсан биз дээ. Уншсан, уншсан. Тэгээ уншсан. Тэгээд замд ус нааш хэрэгтэйхтэй харсан. Сая орж ирээд яг ихтэйгээ харьцсан чи бас өөр бол явчлаа. Бас өөр болчихоо. Өөр болчлаа. Одоо тэнгуү тэн дахиад найруулагч хийна. Дахиад өнг тооны утгаа гуулгын дахиад өөр болгочихно. Тэр одоо хинди тоо. Өөртөл итгэв дээ. Аа ямар гоо хариулт вэ. За ингээд амжилт хүсье. За тамира. Влог явуулж байна. Юу ээ чи энэ энэ хайж байгаа яах вэ? Харин тийм. Гэтэ яг л энэ чи өнөөдөр ихний өдрийн би чи влогонд заавуулчихгүй ингээд орох хэрэгтэй болж байна. За яаж ийн? Юу ямар тийм юм зүтэ яаж ийн? Ичи зүгээр лайв. Яаж яаж ийн? Яагач гоо. Яг л явж лээ шүү дээ. Тэгэл. Тэгэл яг байдаг л гоё гоё болгоо. Багдлж байна. Юу н догтлох.